Библийн Эфес 6 дугаар бүлгийн 12-оос 18 хүртэл бичигдсэн энэ сэдвээс бүгдээрээ харах болно. Тэгээ энэ дээр бидний хамтдаа үзэх зүйл бол сүнслэг энэ харанхуй хүчний эсрэг хэрхэн тулдах тухай бид нар хамтдаа үзэж байгаамаа. За хамтдаа уншия. Учир нь бидний тэмцэл бол махан бие ба цусны эсрэг биш, харин захирагчид эрх мэдэл энэхүү харанхуй ертөнцийн хүчнүүд тэнгэр дэх бузар муугийн сүнслэг хүчний эсрэг билээ. Тиймээс бүхнийг хийсний дараа бузар муу өдөрт эсэргүүцэн бат зогсох чадвартай байхын тулд Бурхны бүрэн зэвсгийг ав. Тэгээд бат зогс. Ингэхдээ та нар бэлхүүсээрээ үнэнийг бүсэлж зөвхт байдлын хуйгийг өмсөд амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөө өмс. Энэ бүгд дээр муу нэгний бүх галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай, авралын дуулгыг болон сүнсний сэлэм буюу Бурхны үгийг ав. Сүнс дотор цаг үргэлж альва залбирал ба гуйлтаараа залбир. Үүний тулд бүх ариун хүмүүсийн төлөөх цөхрөлтгүй бүх оролдлого гуйлтаараа сэргэг бай гэж хэлсэн байна. Тэгээ энэ дээр хэлэгдсэн зүйлсүүдийн тухай бүгдээр хамтдаа задлаад үзэх болно. Өнөөдөр бид нар энэ дэлхий дээр амьдарч байгаа. Тэгээ бид нар энэ дэлхий дээр амьдрахдаа бидний амьдралын өдөр болгон цаг мөч болгон сүнслэг тулаан дотор явдаг. Тийм учраас бидэнд үл үзэгдэх ертөнцийн болон үзэгдэх ертөнцийн бид нар аль алинд нь харьяалагдаж, хамаарагдаж, нөлөөлөгдөж байдаг. Заримдаа бидний мэдхгүй оюун санаа, шинжлэх ухаанаас давсан зүйлтэй бид нар тулгарч учирж яадаг. Юу хийхээ, яаж үүнийг давж гарахаа мэддэггүй. Харин Библи бидэнд маш бодиттой энэ бүхнийг зааж өгдөг. Энэ захирагчид эрх мэдэл харанхуй ертөнцийн хүч гэдэг нь юун тухай хэлж байгаа вэ гэвэл ямар нэгэн эрх мэдэлтэй хүний тухай биш. Бид нар хотын дарга ч юм уу, эсвэл энэ төр засаг барьж байгаа хүмүүсийнхаа эсрэг дээд удирдлага эрх мэдлийнхаа эсрэг биш ээ. Бид нар тэдний төлөө тэмцэлддэггүй, тэдний эсрэг тэмцэлддэггүй. Харин бид нар тэдний төлөө байдаг, тэднийг ерөөдөг. Библи бидэнд тэдэнд захирагдахыг заадаг. Харин энд хэлэгдсэн энэ захирагчид эрх мэдэл гэдэг нь харанхуй хүчний тухай ярьж байгаа. Аливаа гэр бүл, улс үндэстэн, хувь хүний амьдрал, зүрх сэтгэлд боолчилж байгаа, захирч байгаа харанхуй хүчний муу сүнснүүд байдаг. Тэгээ монголчууд үүнийг чөтгөр гэж хэлдэг, янз бүрээр дууддаг. Библиэлд энэ бүхнийг бол захирагчид юм уу, эрх мэдэлтнүүд юм уу, эсвэл сатан, диавол янз бүрийн байдлаар мөн тэр бузар сүнснүүдийн хийж байгаа ажил зан чанараар нь нэрлэдэг. Худалч хулгайч сүнснүүд байдаг, бузар сүнснүүд байдаг. Эдгээр нь бүгдээрээ л гэр бүл юм уу, хувь хүмүүсийг дарамтлж эцэст тэдний амар тайван баяр баясгалан хүмүүсийн бие биенийг хайрлах хайрыг хулгайлж, салгаж, сүрүүлж устгахын тулд л ажилдаг энэ харанхуй хүчнүүд байдаг. Тэгээ заримдаа хувь хүн юм уу, гэр бүл юм уу, заримдаа бүр хотоороо улс үндэстнээр энэ харанхуй хүчинд нөлөөлөгдөн амьдарч байдаг. Тэгээ өнөөдөр хувь хүний хувьд авч үзэх юм бол зарим хүмүүс ийм харанхуй хүчинд нөлөөлөгдөн, боолчлогдсон амьдарч байдаг. Наад зах нь архиталт. Зарим хүмүүс архинаас гарч чадхаа болтлоо боолчлогдсон байдаг. Өөрөө гарахыг маш их хүсдэг, гэхдээ чаддаггүй. Зарим хүмүүс маш их худлаа ярьдаг хүмүүс байдаг, худалч хүмүүс байдаг. Ердөөсөө л амьдрал нь худлаар дүүрэн, бодол санаа нь худал хурамгаар дүүрэн байдаг. Үннийг хэлхийг мэдэхгүй. Энэ бол боолчлол юм. Түүнийг захирч байгаа харанхуй хүч, түүний амьдрал, түүний гэр бүлд нөлөөлж байгаа нөлөөлөл байдаг. Заримдаа гэр бүлд бас боолчлол байдаг. Заримдаа гэр бүлд амар тайвангүй байдаг. Үргэлжийн хэрүүл, гэр бүл салалт. Тэр байтугай гэр бүлийн үр хүүхдүүд нь бүгдээрээ гэр бүлээсээ салсан. Тим гэр бүл байдаг. Ах нь салсан, эгч нь салсан, өөрөө салсан, дүүнэр нь салсан. Гэр бүлийн хувьд дандаа амжилтгүй байдаг. Энэ бол тухайн гэр бүлд ноёрхож байгаа харанхуй хүч байдаг. Тэр хүмүүсийг удирдах, тэр хүмүүс нөлөөлж байдаг. Тэгэхээр бидний тэмцэл бол эдгээр захирагчид харанхуй хүчний эсрэг бид тэмцэх ёстой, тэмцэж сурах ёстой. Зарим хүмүүс ийм зүйлд нөлөөлөгдөж яаж энэ бүхний эсрэг тэмцэх вэ? Яаж өөрийгөө болон гэр бүлээ, үр хүүхдүүдээ мөн хотоо улс үндэстнээ энэ бүх харанхуй хүчний нөлөөллөөс аврах уу гэдгээ мэддэггүй. Тийм учраас хүмүүс мухар сүсэгт автдаг. Эсвэл сэтгэл санаагаар унаж гутарч, архинд ордог, амиа хорлдог. Хүмүүс бууж өгдөг, цөхөрч шантардаг. Заримдаа энэ бүхний хариуцлагыг хүмүүс рүү чигдэг. Иннээс боллоо. Эсвэл миний ааваас боллоо, миний ээжээс боллоо. Эсвэл
Би боловсралгүй учраас амьдралаа авч явж чадахгүй байх гэдэг юм уу? Эсвэл миний эхнэр нөхрөөс боллооч гэдэг юм уу? Ингэж хүмүүс бие биентэйгээ дайсагнаж эхэлдэг. Харин Библи бидэнд бид бол мах цусны эсрэг тэмцэхгүй маа гэдгийг хэлж байгаа юм. Хүмүүс ихэнхдээ бие бинийгээ буруутгадаг. Тэгээ бие бинийгээ биендээ гомдож, бие биендээ өшөрхөж, бие биенээсээ өшөө авч эхэлдэг. Энэ бол хамгийн буруу зүйл юу? Харин бид нэр тэр бүхний цаана байгаа харанхуй сүнслэг хүчний эсрэг бид тэмцэж сурах ёстой. Тэгэхээр 14 дугаар ишлэл дээр бат зогсоо гэж байна. Ингэж бат зогсохын тулд та нар бэлхүүсээрээ үнэнийг бүсэл гэж хэлсэн байна. Үнэнийг бүсэл. Энэ бол сүнслэг тулааны маш чухал зүйл байдаг. Маш чухал зэвсэг байдаг. Хүмүүс яадаг вэ гэхээр бие бинийгээ хуурж мэхэлдэг. Эхнэр нь нөхрөө, нөхөр нь эхнэрээ, дарга нь хүмүүсээ, хүмүүс нь дарганараа хуурж мэхэлдэг. Худал хуурмгаар дүүрэн байдаг. Ингэснээр бид амжилтанд хизээч хүрэхгүй. Худал хэлэгч хүмүүс аливаа гэр бүл улс үндэстэн өгөөрөө хоосрох тавилантай гэж Библийн сургаалт хэлсэн байдаг. Худалч байснаас ядуу байснын дээрээ гэж Библийн сургаал хэлдэг. Мөн худал хуурмаг хаанаас гардаг вэ гэвэл тэрхүү харанхуй хүчний захирагч тэр эрх мэдэл буюу тэр сатанаас аливаа худал хуурмаг гардаг. Есүс сатаныг юу гэж хэлсэн бэ гэхээр тэр худалч бөгөөд худал хуурмгийн эцэг нь юм а гэж хэлсэн байна. Өөрөөр хэлбэл худал хуурмгийн эцэг нь гэдэг нь бүх худал хуурмгийн их үндэс нь үргэлж сатанаас, диаволоос гардаг. Тэр худал хэлэхдээ чухам өөрөөсөө хэлдэг гэж хэлсэн байна. Тэгэхээр альва хүмүүс худал хуурмгийг хэлж өгүүлж явдаг. Ингэж худал хуурмаг хэлэхдээ ямар ч хүн худал хуурмгийг зөвхөн өөрийн бодол санаагаасаа өөрөөсөө зохиож, өөрөөсөө ургуулan хэлдэггүй. Бузар муу сүнсний ятгалаг уруу татлаганд автахтаа хүмүүс худал хэлдэг. Түүний хэлсэн тэр худал хуурмгуудыг бодол санаандаа хүлээж аваад дамжуулан эхнэртэй, нөхөртэй, өр хүүхдүүдтэй, дарга нартаа хүмүүстэй худлаа ярьж эхэлдэг. Ямар ч хүн өөрөөсөө үндэслэн худлаа ярьдаггүй. Үргэлж худал хуурмаг муу ёргийн сүнснээс сонссноо дамжуулан хэлж яадаг. Тийм учраас худал хэлж байгаа хүн болгон сатаны хамсаатан мөн гэдгийг ойлгох хэрэгтэй. Тийм учраас Библи бидэнд үнэнийг үргэлж бүсэлж бай гэж хэлсэн. Энэ нь юу гэсэн үг вэ гэхээр үнэнийг өгвөл. Дэрэгд хүндээ үнэнийг өгвөл. Та алдсан байж болно. Эсвэл та ямар нэгэн зүйлийг мэдэхгүй байж болно, чадахгүй байж болно. Та үнэнийг л өгвөл. Мэдэхгүй зүйлээ би мэдэхгүй гэж хэл, чадахгүй зүйлээ би чадахгүй гэж хэл. Хэрвээ ямар нэгэн байдлаар алдсан бол та шударгаар алдаагаа хүлээн зөвшөөрч хариуцлага хүлээж алдаагаа засах тийм хариуцлагыг хүлээж чадах ёстой. Библи үүнийг бидэнд хэлж байгаа. Үнэнийг бүсэл. Хэрвээ баатар хүн бүсгүй бол илдээ хаана тогтоох вэ? Баатар хүн бүсгүй бол зэвсгээ хаана тогтоох вэ? Бүс бол бидний сүнслэг тулаанд маш их чухал зүйл. Бидний бусад баатар хүний хувьд тулдаанд ялахын тулд зэвсгүүдээ тогтоодог тэр чухал зүйл байгаа. Бүс гэдэг бол бас тодорхой маш их эрх мэдлийг бас харуулдаг. Олон баатрууд бүсээрээ ялгардаг байсан байна. Зарим нь алтан бүс, зарим нь мөнгөн бүс бүсэлдэг. Энэ нь тэр хүний эрх мэдэл, тэр хүч чадлыг харуулдаг. Тийм учраас энэ сүнслэг тулаанд эрх мэдэлтэй мөн хүчтэй мөн зэвсгээ тээж явъя гэвэл үннийг бид нар бүслэхээс өөр арга байхгүй юм. Наад захын энгийн жишээ. Манай чуулганы нэг эмэгтэй ярьжсэн. Эгчийнхаа цамцыг өмсөд одоо сургууль дээрээ ангидаа очсон. Гэтэл ангийнх нь хүүхдүүд ямар гоё цамц вэ? Чамд ямар их зөгч вэ гэсэн чинь тэр эгчих гэж хэлж чадаагүй. Зүгээр л минийхаа гэлцсэн. Дараа нь мэдээж эгчин цамцаа авцсан. Тэгээд ангийнх нь тэр цамцаа өмсөхгүй яасан юм бэ? Чамд маш гоё зөгсөн штэ гэсэн чинь эгчихаа гэж анханасаа хэлээгүй учраас тэр дахиад нэг худал зүйл зохиох тийм сорилттой тулгарсан гэж байгаа. Одоо юу гэж хэлэх вэ? Тэгээд тэр эмэгтэй хэлжсэн. Би анханасаа л миний эгчийнхаа гэж би хэлсэн бол өөрийгөө ийм эвгүй байдалд оруулж дахин худлаа хэлэх ийм асуудал би өөрийгөө хотохгүй байсан. Тэгэхээр бид нар эндээс сурах хэрэгтэй. Анханасаа л бид нар худлаа ярихгүй тулд үннийг өгүүлж амьдрч сурах маш их чухал юм. Ингэснээр бид амар тайван бас зөвхт байдал дотор өргөжлүүлэн алхахад маш их чухал суур болох болно. Тийм учраас би хүмүүс тандаж итгэгч нартай хандаж хэлэхэд бие биендээ үннийг өгүүлж амьдрцгаая. Бид нар худлыг хэлснээрээ сатаны хамсаатан болдог учраас
Бид нар сатаныг сонссноо бусдад худал хуурмгаар дамжуулдаг учраас ах дүүс минь, ах эгч дүүс минь үннийг өгүүлэхээр бат шийдцгээе. Энэ бол сүнслэг тулааны чухал зэвсэг юм. Харин бузар муу сүнснүүд, диавол, сатан биднийг үргэлж худал хуурмгаар сорихыг оролддог. Эхнэртээ үннийг өгвөл, нөхөртөө үннийг өгвөл, үр хүүхдүүддээ үннийг өгүүлж бай. Эцэг ихтэй бас хүүхдүүд үннийг өгүүлж бай. Бид нэр дарга нартаа удирдлагатаа үннийг өгүүлж бай. За цаашаага бүгдээр хамтдаа өргөжлүүлье. Зөвхт байдлын хуйгийг өмс гэж хэлсэн баг. Мэдээж бид нар тулаанд дээр үеийнхаар эрт үеийн баатрууд тулаанд хуйггүй бол яах вэ? Хамгийн түрүүнд л суманд оногдсон өгөх баг. Тэгээд ч хуйг бол хүмүүсийн баатруудын дайчдын цээжийг хамгаалдаг. Энэ цээжний цаана зүрх бий. Хамгийн чухал амин хэсэг бас. Бид хуйгийг өмсөх ёстой. Бид зүрх сэтгэлээ хамгаалахын тулд биднэрт зүрх сэтгэл гэж байдаг. Сатан үргэлж хүмүүсийн зүрх сэтгэл рүү дайрдаг. Тийм учраас Библийн сургаалт өгсөн номон дээр зүрх сэтгэлээ бүхнээс илүү хамгаал. Учир нь хүний зүрх сэтгэлээс амьдралын их болог урстай маа гэж хэлсэн байна. Тийм учраас бид нар зүрх сэтгэлээ хамгаалахын тулд зөвхт байдлын хуйгийг өмсөх ёстой юм. Энэ нь юу гэсэн үг вэ? Хоёр төрлийн зөвхт байдлын тухай би ярмаар байна. Эхнийх нь бид нарыг зөвхт бай гэдгийг Библи хэлдэг. Бид Христ итгэхээс өмнө нүгэлтэй, гимтэй хүмүүс байдаг. Бид худлаа ярьдаг, хулгай хийдэг, архичин, завхаа ярьдаг, хүмүүсийг хүндэлдэггүй, хайрладгүй, хувь ачаас хүмүүс байсан. Харин одоо бол Библи бидэнд Христ итгэгч нарт хандан намайг даг гэж хэлдэг. Миний зөвхт байдлаар амьдр гэж хэлдэг. Христ итгэсэн хүн болгон зөвхт амьдрал дээрээ зогсох ёстой. Худал хэлж байсан хүн цаашид худал бүү хэл гэж хэлж байгаа. Дэрэгд хүндээ үннийг өгвөл хулгай хийжсэн хүн цаашид бүү хулгай хий. Харин өөрийн гараар хөдөлмөрлөж, өөрийн болон бусдын хэрэгцээний төлөө, сайн сайхны төлөө ажил амьдр гэж хэлсэн байна. Библи Есүс бидэнд харуулсан. Есүс Христээр завхарч байсан эмэгтэйг авчираад Мосегийн хуулиар бол энэ эмэгтэйг чулуудаж алах ёстой. Та юу гэж хэлэх вэ гэхэд Есүс хэлсэн. Нүгэлгүүн эхлээд энэ эмэгтэй рүү чулуу шидэ гэж хэлсэн. Харин тэнд байсан бүх хүмүүс нүгэлтэй учраас нэгэн зүйлийг мэс чанартай ойлгогдсон яллагдсан Христийн өмнө. Бид хүртэл нүгэлтэй. Би нүгэлтэй учраас энэ эмэгтэй рүү чулуу шидэх эрх байхгүй. Бүх хүмүүс чулууга хаяад орхиж явхад Есүс тэр эмэгтэйд ингэж хэлсэн. Яв дахиж бүү завхаар гэж хэлсэн. Есүс биднийг уучлж өршөөхтөө дахиж тэр гэмт амьдралаа үргэлжлүүлэхийг зөвшөөрдөг. Харин гэмт амьдралаа орхих, гэмшиж эргэхтэн гэж хэлдэг. Тийм учраас зөвхт байдлын хуйг гэдэг нь өмнө нь Христ итгэхээс өмнө та бид нар ямар бузар муу худал хуурмаг дотор амьдарч байсан байна. Энэ бүхний эсрэг зөвийг үлдэж амьдр гэж хэлдэг. Энэ бол бидний зүрх сэтгэлийг хамгаалдаг зүйл. Хүмүүс худал хуурмаг зүйлийг хэлснээр би өөрийгөө хамгаалах байх гэж боддог. Үгүй ээ, харин худал хэлснээрээ хүмүүс өөрсдийгөө хамгийн их эрсдэлтэй аюултай байдалд оруулдаг. Улам бүр худал нь илэрчихвэ гэж айж, ичиж, зугтаж, нуугдаж, насан туршдаа нуугдаж байдаг. Эхнэр нөхөр хоёр бие бинийгээ хуурснараа бие биендээ үннийг хэлэхгүй. Насан туршдаа сэтгэлийн зовлон, шанал, дарамтан дотор насан туршдаа нуугдаж тоглодог. Энэ бол үнэхээр аюултай зүйл. Харин хэрвээ аливаа гэр бүл хэн нэгэн хүн алдсан бол үннийг өгвөл нүглээ хүлээн зөвшөөрч дахиж хизээч тэр гэм нүглээ үлдэхгүйгээр зөвхт байдал дээр зогсож уучлалыг хүлээж авч зөвтгөл дотор амьдрч сурах хэрэгтэй. Мөн өөрийгөө уучлалцур. Хүмүүс заримдаа буруу юм хийснээр өөрсдийгөө яллаж буруутгаж явдаг. Хэрвээ Есүс таныг уучлсан бол та өөрийгөө уучлахгүй, та тийм Бурханаас илүү, Христээс илүү шудраг гэж юу? Хамгийн зөв шудраг нэгэн таныг итгэлээр чинь дамжуулан уучлж зөвтгсөн байхад та өөрийгөө яллаж, өөрийгөө зөвхөж явах нь буруу зүйл юм. Христ биднийг зөвтгсөн зөвхт байдлын тухай. Бүгд нүгэл үлдснээр Бурханы алдарт хүрдэггүй. Харин Христ Есүс доторх золилтоор дамжуулан түүний нэгүслэр үнгүй зөвтгөгдсөн билээ. Түүний цуснд итгэх итгэлээр дамжуулан Бурхан түүнийг эвлэрүүл гэж нийтэд харуулв.
Ингэсэн нь Бурхан урд нь үлдэгдсэн нүглүүдийг төвчин өнгөрүүлсэн учраас өөрийнхөө зөвийг илэрхийлэхийн тулд байсан бөгөөд тэр өөрөө зөв байж Есүст итгэгч хүнийг зөвтгөгч байхын төлөө эдгөө цагт өөрийнхөө зөвийг илэрхийлэхийн тулд байсан юм. Христ бидний нүглийг үүрч амиа өгсөн. Түүнд итгэсэн итгэлээр дамжуулан түүнд итгэсэн бүх хүнийг зөвт гэж тооцохын тулд Христ амиа өгсөн. Энэ бол Бурханы бидэнд өгсөн бэлэг, Бурханы бидэнд өгсөн боломж юм. Христ Есүст итгэснээр бидний авдаг зүйл бол зөвтгэлийг авдаг. Бид зөвтгөгдсөн. Тийм учраас та өнгөрсөн алдаа зөрчилдөө өөрийгөө буруутгаж яллаж амьдрах хэрэггүй гэдгийг Библи бидэнд хэлдэг. Та уучлагдсан учраас өөрийгөө уучлаад Бурханы бидэнд өгсөн энэ зөвхт байдал дотор зүрх сэтгэлээ хамгаалж явах хэрэгтэй. Дайсан бол бидний зүрх сэтгэл рүү үргэлж довтолдог. Чи нүгэлтэн, чи хинч биш, чи худалч, чи хуурмаг байсан, чи бол ичгүүртэй нүгэлтэн байсан гэдгээр буруутгаж бидний дурсамж, бодол санаагаар бас бидний өнгөрсөн амьдралыг мэддэг хүмүүсээр буруутгахыг оролддог. Та хизээч энэ буруутгалаар өөрийгөө буруутгуулж, зүрх сэтгэл доторх тэр амар тайвнаа Христийн өссөн зөвхт байдлыг уландаа гიშгэж болохгүй. Мөн та Христ итгэсэн бусад ах дүүсээ бас ингэж гим нүглээр нь сул талаар нь буруутгаж болохгүй. Та өөрөө тэр Бурханы зөвхт байдал дотор амьдрдаг шигэ бусад ах дүүсээ энэ нүглээс нь алдаанаас нь чөлөөлж, уучлж, зөвтгөж явах маш их чухал юм шүү. Тэм учраас миний ярьсан энэ зөвхт байдал дээр нэгдүгээрт өөрөө зөвхт байдал дотор амьдр. Энэ зөвхт байдал, зөвхт үйлс чинь таныг хамгаалах болно. Хоёрдугаар Христ биднэрт өгсөн, танд өгсөн, итгэлээр чинь дамжуулж таныг зөвтгсөн энэ зөвтгэлийг авч уучлагдсан тэр уучлал дотор, зөвтгсөн зөвтгэл дотор амьдарч алхаж сур. Эдгээр Христ Есүст итгэгч дотор, итгэгч хүмүүст ямар ч ял зэмлэл байхгүй гэж Библи тунхагласан байна. Дараагийн бас нэгэн бидний өмсөх ёстой тулалдааны зэвсэг бол амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөөн өмс гэж хэлсэн байна. Сайн мэдээний бэлэн байдлыг Христ итгэгчдэр бид нар бусдад энэ амар тайвны энэ итгэл найдвар хайрын сайн мэдээг хүмүүст дэлгэрүүлэхэд үргэлж бэлэн байх ёстой. Хэрвээ хэн нэгэн хүнийг үхэл рүү хөтлөгдөж байгаа хүнийг аврагдсан, чи уушлагдсан, гим нүгэл чинь цагаагдчихсан юм байна. Цааслагдах ялаас та чөлөөлөгдлөө гэдэг энэ мэдээг танд хүргэх боломж олгвол та хамгийн түрүүнд яарангүйх байхаа гэж би бодож байна. Би ч гэсэн ялгаа байхгүй. Хэрвээ яг цааслагдах гад цаазын тавсан зогсож байгаа хүнд ерөнхийлөгчийн зарилга гарч уушлагдсан гэдгийг мэдүүлэх хэрэгтэй бол бид нар хамгийн түрүүнд миний хувьд хамгийн түрүүнд гүйж очихоор баяртайгаар өөрийгөө зориулах байхаа. Түүнтэй адилхан энэ бол амар тайвны сайн мэдээ. Түүнд итгэснээр хүмүүс аврагдана гэдгийг Библи цохон тэмдэглэсэн байна. Христ Есүс нүгэлтнүүдийн төлөө зуучлан амиа өгснөөр түүнд итгэсэн хүн болгон нүглийн уучлалыг хүртэж Бурханаас зөвтгэлийг авна. Тэр хизээч яллагдахгүй. Энэ сайн мэдээг дэлгэрүүлэхийг Библи бидэнд тушаасан. Үүнийг үргэлж бэлэн бай гэж хэлсэн. Тийм учраас сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөө өмсөө гэж хэлсэн байна. Зарим хүмүүс ажил дээр, гэр бүлдээ, найз нөхдийнхөө дунд Христийн тухай ярихаасаа ичдэг. Шоолох бах гэж боддог. Эсвэл магадгүй найзуудаасаа салчих бах гэж боддог. Харин Библи бидэнд миний нэрнээс эцсэн хүнээс хожим би ичих болно гэж хэлсэн. Миний нэрнээс, миний сайн мэдээнээс эцсэн хүнээс би хожим ичих болно. Намайг хүмүүсийн өмнө хүлээн зөвшөөрөхөөс эцсэн хүнээс би ичих болно гэж хэлсэн. Хожим тэнгэр дэх эцгийн өмнө, тэнгэр дэх тэнгэр элчний өмнө би тэр хүнээс ичих болно гэж хэлсэн. Харин намайг хүмүүсийн өмнө хүлээн зөвшөөрсөн хэнийг ч болов би тэнгэр дэх тэнгэр элчний өмнө, тэнгэр дэх эцгийн өмнө би хүлээн зөвшөөрөх болно гэж хэлсэн. Зарим Христ итгэгч нар маш их нууц байдаг. Ажил дээр түүний Христ итгэгч гэдгийг хэн ч мэдэхгүй. Яг тагнуулын ажилтан шиг. Харин Есүс Христ итгэгч нарт Есүс Христэд тагнуулын ажилтан хэрэггүй. Сайн мэдээг яар, түгээ, дэлгэрүүл, сонсогчдыг авар. Энэ бол амар тайвны сайн мэдээ юм. Дахиад бүгдээрээ дараагийн бидний үзэх ёстой зэвсэг бол
16 дээр хэлэгдсэнчлэн энэ бүгд дээр муу нэгний бүх галт сумыг унтрааж чадах итгэлийн бамбай гэж хэлсэн байна. Итгэл бол биднийг хамгаалдаг бамбай байдаг. Хэрвээ бид итгэлгүй бол бамбаагүйтэй л адилхан байх болно. Итгэл бол таныг хамгаалдаг. Бид хэнд итгэснээ бат итгэх ёстой. Бид хэнд итгэснээ бид мэдэх ёстой. Бид үүнд эргэлзэх хэрэггүй. Итгэлийн эсрэг зүйл бол эргэлзээ байдаг. Хүмүүс бурхандаа заримдаа эргэлздэг. Энэ итгэлийнхаа замдаа эргэлздэг. Өөртөө эргэлздэг. Амьдралдаа ирээдүйдээ аливаа зүйлд зарим хүмүүс эргэлзэж, ингэснээрээ сандарч, ингэснээрээ өөрийгөө буруутгаж, амар тайвангүй байдал дотор, айдас дотор амьдардаг. Библийг харах юм бол Библиэлд гарч байгаа олон агуу бааtruуд Авраам, Исаак, Яаков, Даниэл, Давид, Йошуа, Мосе маш их зовлон бэрхшээл дундор туулж исэн боловч тэд нар энэ бүхний дотор Бурханд итгэж, Бурханы алдрыг харж давж гарч исэн. Өнөө цагч Библи бидрийг уриалж байна. Итгэлийн бамбаага бариа гэж. Хэрвээ бид Бурханд итгэж чадахгүй бол, бид эргэлзэх бол бид нэр шагнал руу харж чадахгүй. Бүгдээрээ хамтдаа үргэлжлүүлье. Авралын дуулгыг энд бас өмс гэдгийг 17 дугаар эшлэл дээр хэлсэн байна. Авралын дуулга. Энэ нь юу гэсэн үг? Дайчин хүн толгоондоо дуулга заавал өмсөх ёстой. Мэдээж дуулахгүй бол дайсанд олж болж толгоодоо хэрвээ гимтэл авбал яах вэ? Энэ бол үхлийн шарх, үхлийн сорив авах бол. Үүнтэй адилхан бидний бодол санаанд авралын дуулга хамгаалдаг. Бидний оюун ухаанд бид аврагдсан гэдгээ ухаарах ёстой. Олон итгэгчнэр заримдаа аврагдсан гэдэгтээ итгэлгүй явж идэг. Яг өнөөдөр таны амьдралын сүүлчийн өдөр байгаад өнөөдөр та үхлээ гэхэд мөнхийн улсад деважинд очиж чадах уу гэж олон хүмүүсээс асуухад зарим хүмүүс мэдэхгүй гэдэг. Би аврагдахгүй байхаа гэж боддог. Гэтэл Библи авралын дуулга өмсөөч гэдэг. Олон хүмүүсийн оюун ухаан бодол санаа нь аврагдсан гэдэгтээ итгэлгүй явж идэг. Өнөөдөр үхлээ гэхэд деважинд очих уу, тамд очих уу гэхэд олон хүмүүс энийг шийдэж чаддгүй, хэлж чаддгүй, эргэлзэж явдаг. Зарим нь тамд орох байхаа гэж боддог. Яагаад тэгэхээр маш олон зүйлийг, маш олон шалтгаан хэлдэг. Би нүгэлтэй, би бузар, би сайн итгэгч байж чадахгүй байгаа ч гэдэг юм уу. Харин би та нарт авралын дуулга ямар тохиолдолд аврал бидний дотор төгс болгогддог вэ гэвэл Ром 10:9-10 дээр хэлэгдсэн байгаа. Энэ үнэн л бидрийг аврагдсан гэдгийг баталдаг зүйл. Хэрв та Есүсийг эзэн гэж амаараа хүлээн зөвшөөрч Бурхан түүнийг үхэгчдээс амьлуулсан гэдэгт зүрхэндээ итгэвэл аврагдах болно гэж. Хүн зүрхэндээ итгэн зөвхт байдалд хүрч амаараа хүлээн зөвшөөрөн авралт хүрнэ. Учир нь судар түүнд итгэгч нь ичгэвтер байдалд орохгүй гэж айлтсан. Олон хүмүүс авралыг үйлсээр гэж боддог. Би одоо сайн байхгүй байгаа учраас, би дээр нэг буруу юм хийсэн учраас одоо аврагдана гэдэгтээ итгэлгүй байна гэдэг. Тэгээ би ах дүүс та нарт нэг зүйлийг үнэхээр тодорхой хэлмээр байна. Хүн итгэлээр аврагддаг. Хүн үйлсээр аврагддаг. Ягаад гэвэл бүх хүн нүгэлтэй. Хэдийгээр 10 сайн хүнд тусалсан ч 11 хүнээс хармалсан л байдаг. 10 хүнийг ерөөсөн ч 2 хүнийг хараацсан л байдаг. Хүн бол хизээч төгс ариун байж чадахгүй. Хүн алддаг. Хүн буруу зүйл хийдэг, ярьдаг. Харин үйлсээр аврал ирдэг бол энэ дэлхийд аврагдах хүн нэгч байхгүй. Хүн өргөл барьцаар аврагдахгүй. Учир нь Бурхан та бидний мөнгө хэрэггүй. Бурхан мөнгө аваад гим уучилдаг бол Бурхан өөрөө авилгачин хэл ах авахч биш шүү дээ. Харин мөнгө бол хүний төлөө л байдаг. Таны төлөө, таны амьдралын хэрэгцээ шүү дээ. Тийм учраас хүн ямар нэгэн өргөл барьцаар, ямар нэгэн үйлсээр аврагдахгүй. Харин Христ Есүсийг эзэн гэдгийг зүрхэндээ итгэн Бурхан түүнийг үхэгчдээс амьлуулсан гэдэгт амаараа хүлээн зөвшөөрч зүрхэндээ итгэн хэлснээр авралт хүрнэ гэж хэлсэн байна. Хэрвээ та Есүст үнэхээр инхүү итгэдэг бол та аврагдсан.
Тийм учраас авралдаа нэг хоромч бити эргэлзээр ах түсэ. Олон хүмүүс авралын дуулахгүй явж байдаг. Авралдаа эргэлзэж амьдрснаар бодол санаа оюун ухаандаа довтлуулж, сэтгэл санаагаар унаж, гутарч явдаг. Тийм учраас аврал чинь таны оюун бодол санааг хамгаалах болно. Авралын дуулгаа өмсөж аврагдсандаа бат итгээрэй. Сүүлчийн бас нэгэн бидний агсах ёстой зэвсэг бол сүнсний сэлэн буюу Бурхны үгийг ав гэж Библи хэлсэн байна. Саяны бидний ихэнх үдсэн зүйлүүд бол дандаа хамгаалалт байсан. Бидний хамгаалалт, дуулга, тэр зөвхт байдлын цээжвч, тэр бамбай энэ бүх зүйл та биднийг хамгаалдаг. Харин энэ сүнсний тулаанд зөвхөн хамгаалагдахаас гадна бид тулалдан орох шаардлагатай байдаг. Энэ бол бид нэр сэлмийг авах ёстой. Хэрвээ бид нэр сэлэмгүй бол бид яаж давшиж чадах вэ, дайрч чадах вэ? Энэ сэлэм бол Бурхны үг юм. Библийн үгс юм. Христ Есүсийн хэлсэн тэр үг, сургаал, тушаалууд бол сүнсний сэлэм мэт. Библиэлд Еврей 4-ийн 12 дугаар бүлэг дээр Бурхны үгийн тухай хэлсэн байна. Бурхны үг бол амьд өгөөд өр нөлөөтэй. Хоёр талдаа иртээ ямар ч сэлэмнээс илүү хурц иртээ бөгөөд хүний сүнс хийгээд сэтгэл үе мөч хийгээд нугас чумгийг салтал нэвтрэн орд юм а гэж хэлсэн байна. Бид энэ Бурхны үгийг зүрх сэтгэлдээ хүлээн авах ёстой. Оюун ухаандаа хүлээн авах ёстой. Бид нар энэ үгийг уншиж, чээжилж, энэ үгэн дээр хэлэгдсэн тэр үннүүд дээр, тэр Библийн сургаал зарчмуудын дагуу амьдрах ёстой юм. Энэ нь сүнслэг тулаанд таныг ялалтанд хүргэх үнэхээр төлхөр байх болно. Дайсан ихэнхдээ бидний бодол санаа оюун ухаан руу давталдаг. Аливаа худал хуурмаг дуу хоолойг бидний таны оюун ухаан бодол санаа руу шивнэж байдаг. Үүний эсрэг зүйл бол бас Бурхны үнэн үг, энэ сүнсний сэлмийг бид оюун ухаандаа чэйжлэн тогтоож хүлээн авах ёстой юм. Библи унш, тунгаан бяцлаг, хэрэгжүүл. Тийм учраас Христ Есүс таны талаар хэлсэн энэ бүх үннүүдээр бид амьдрч сурах ёстой юм аа. Зарим итгэгч нарт зарим хүмүүс диавол ийм бодол санаа оруулдаг. Сүм бол чухал биш ээ гэж. Заавал сүмд явах шаардлагагүй. Итгэсэн бол болоо, Библийг уншаад гэртээ залбираа явж хахад болно гэсэн ходол хуурмгийг тавьдаг. Хэрвээ Библийг бид анзааран харах юм бол Еврей 10:25 дээр тиймээс зарим хүмүүсийн зуршил болсон шиг хамтран цуглархаа болилгүй. Харин тэрхүү өдрийг ойртох тусам бие биенийгээ улам ихээр зоригжуулцгаая гэж хэлсэн байдаг. Библи бидэнд чуулган, цуглаан, чухал гэдгийг хэлдэг. Бурхан чуулганд пастор, ахлагч, удирдагчдыг томилсон, тэд Бурханы хонь сүргийг тижээж халамжлах ёстой гэдгийг хэлсэн байдаг. Хүмүүс чуулганд цуглаж Христийн биед өрөөгдөх ёстой гэдгийг, бие бинийгээ хайрлаж сурах ёстой гэдгийг хэлдэг. Харин сүм чухал биш гэсэн ойлголт бол Библиэс гараагүй юм. Есүсээс гараагүй юм. Энэ бол сатанаас гарсан худал хуурмаг зүйл. Тийм учраас та Христ итгэгч хэн нэгэн хүн бас гэртээ чуулганд явахгүй байж байгаа бол би таныг чуулганд ирж хүмүүсийг хайрлахыг суралц гэж хэлмээр байна. Мөн хүмүүсээр хайрлагд. Хэрвээ танд алдаа гим нүгэл байдаг бол хүмүүсээс зухдах биш. Сүм рүү ирэн хүмүүсээр зэмлэгдэж, удирдагч нараар засаж, залруулагдаж энэ хамт олон дотор хамтдаа хайр дотор өсөхийг Библи бидэнд уриалдаг. Тэгээ хамтдаа энэ бүх үнэн дотор амьдрахын төлөө энэ бүх бузар муу өдөрт бид нар хамтдаа бат зогсож, муу ерийн сүнсний довтолгоонд бид өртөж хохирогч биш. Харин бид нар хамтдаа Христ дотор нөхөрлөж, бүрэн зэвсэглэж, харанхуй хүчний эсрэг ялж давж гарахын тулд таны гэр бүл, таны ажил, бизнес, таны зүрх сэтгэл санаа, баяр хөөр, итгэл найдвар хайраар бэлгсэн байхын тулд бүрэн зэвсгээ аваараа, үннийг бүслээрээ, итгэлийн бамбайгаа бариараа, зөвхт байдлын хуйгаа өмсөөрөө, зөвтгөл дотроо амьдраараа, зөвхт үлсийг үйлдэж яваараа ах дүүс минь худал хуурмаг гэмт нүгэл бузар амьдралаасаа салаасаа гэж та нарыг уриалж байна. Амар тайвны сайн мэдээний бэлэн байдлыг хөлдөө өмсөж Христийн нэрнээс ичхгүй байж энэ авралын энэ сайн сайхны мэдээг аав ээж ах эгч дүүс найз нөхөдөө төрөл төрөстэй хуваалцаасаа гэж таныг уриалж байна. Мөн сүнсний сэлмээ барьж таны оюун санаа, зүрх сэтгэл, бодол санаанд чинь довтолж байгаа диаволын худал хуурмаг болгоныг Есүс Христийн энэ үнний үгээр сүнсний сэлмээр цавчиж бодол санаанда ялалтыг авчраарай гэж та бүхнийг уриалж байна.
Есүс Христ манд тугай.